Навчин байшингийн ахан дүүс хүүхдийн анхны ситком. Ах Амарсайхан, эгч Мөнхболор, дунд эгч Тэргэл, дүү Тамираа, охин дүү Сувдаа, охин дүү Амина. Дүү Тэмүүжин, дүү Төгөлдөр, Үеэл ах Энхтөгс Билгүүн. Үе та нар чи ямар удаа ирд юм бэ? Хүмүүс ийшээсөө. За. Өнөөдөр чиний тухай ярилцсанаа. Мэднэ. Хөөх юм уу Тэмүүжингийн оюуны хоосод эцгэр гэж байгаа юм биз дээ. Мэдж байгаа сайн байна дөө. Чи энд байгаа олон ах дүү нар хүндлээд жоохон анхааралтай шүү за. Оо, санаа зоволтгүй. Би сая Тамира ах, Төгөлдөр ах хоёртой баахан тоо бодож байгаа л лээ шүү дээ. За. Сайн байна аа дөө. Гэхдээ чи биш дээ. Математик дээр муу аваагүй лээ. Тэр хэлээгүй юу? Яг тийм байна. Тэмүүж байгаа тэгвэл яг англи хэл дээр уншиж тийм үү? Аа, бид хоёр Тэмүүж агаагийн англи хэлнийхэн даалгаврыг нь хийчихсэн штэ. Тийм ээ нэ? Тий. Хөөе. Би ангидаа л англи хэлээрээ нэгд бичигддэг юм штэ. Тэглээч би юун тулд Тэргэл Аниагийн дүү билээ? За сайн байна англи хэлтэнгүүдээ. Гэхдээ манай Тэмүүжин биш дээ. Англи дээр унаагүй. Сайн авцсан байлээ. Тийм аа. Тэгвэл би бүх хичээл дээр онц авсан юм. Ээ, Андуу чи монгол дээр жоохон тааруу өгсөн байлээ. Юу? Би юу? Юу? Чи чи сая манай өрөөнд монгол хэл дээр алдсан бол би бараг монгол хүн биш гээд л байсан биз дээ. Ам алдвал барьж болдоггүй юм даа Тэмүүжин. Нэр хугарахаар эс хугарна гэдэг. Чи одоо хэлээ сайжруулах болж тээ. Өө, бид хоёр ч гэсэн шал тэнэг бэлтгэл хийсэн биш. Үгүй ээ, зүгээр Агандуу. Эмээ нэрээ бүгдийг Тэмүүжин туслаарай гэсэн. Гэтэ манай Тэмүүжин ганцхан жинхэнэ нэр оноос нэр дээр л жоохон будилдсан байлээ. Ийм тань та мэдэв үү? Харин нэрээ бүтэн хэлэх хагасаар хэлэхийг хэлж байгаа юм болов уу? Жишээ Сувдаа, Сувдака гэдэг шиг. Тийм гэж үү? Миний бодлоор лав нэг нь өөрийнх нь нэр, нөгөө нь хачин болов уу? Жишээ нь таныг Сувдаа, харин нөгөөх нь Чихэрхэн гэдэг шиг. Чихэрхэн миний хачин юм уу? Өхөөрдсөн нэр болохоос Тарагхэн гэвэл яг чиний хоч доо. Тэмүүжин чи Агандуу ойлгож байгаа юм уу? Агаа би жинхэнэ нэрний тодорхойлолтыг хэлье. Хүн амьтан, юм сүзэгдэл, хийсвэр ухагдахууныг шууд нэрлэн тэмдэглэсэн зүйлийг нэр үг гэдэг. Ер нь энгийнээр хэлбэл ерөнхий нэрлэл юм л да. Жишээ нь уулс, хүүхдүүд, ном гэх мэтчлэн. Аа. Би тэгвэл оноос нэрний тодорхойлолтыг хэлье. Хүн амьтан, уулс, тэгээд газар нутгийг онооч гэсэн нэрийг оноос нэр гэдэг. Жишээ нь Богд хаан уул, математикийн номд Сувдаа гэж. Сайн байна. Тэмүүжин. Мундаг юм уу? Тэмүүжин Агандуу чи ойлгосон юм уу? Миний хэлсэн ойлгосонгүй дээ. Харин ээ бид хоёр сайн ойлгохгүй байна. Хоёр ах яг адилхан уул ус гэж хэлжтэй штэ. Би тийм л дээ. Гэтэ гол нь манай Тэмүүжин ойлгох нь чухал байхгүй юу? Тэмүүжин чи тэгээ ойлгосон юм Агандуу. Өө, бацаанууд минь дээ. Хүн болох ч өдий байна даа. За цааш суу. За надад нэг санаа байна. Та нарт хамгийн хурдан ойлгуулахын тулд тоглоом тоглоё тэгэх үү? Тоглоом уу? Тоглоом уу даа. Тийм ээ. Тоглоом ач болж шүү. За. Өө тэгвэл Үеэл агагийн яриад байгаа тоглоомыг тоглож үзье л та. Гэтэ Тэмүүжин гол нь чи ойлгох нь чухал шүү дээ. Будлаад байх юм байхгүй байна уу? Тоглоом дорн сурчна. Одоо би та нарт дүрмээ танилцуулъя. Хамгийн эхнийх нь жинхэнэ нэр, дараачийн хүн нь оноос нэрийг хэлнэ шүү заа юу. Хэрвээ би алдах юм бол та нарыг шийтгэнэ шүү за. Агаа яаж шийдэх юм? Яаж шийтгэх вэ гэвэл би барьж шидэнэ. За, тоглосон юм аа. Би юу гэж хүн барьж шидчихээ тийм. Агаа Бид хоёрт нөгөө үгийг хэлээд өгөөч, бид хоёр хамгийн түрүүнд асгадаг гээд байна. За. Бүгдээрээ наашаа анхаарч. Амина. Аа. Агаадаа ном аваад ир. Ямар ном? Алтан загасны үлгэр гэсэн үлгэрийн ном. За. За, тэгвэл энэ өгүүлбэрийн жинхэнэ нэр нь юу вэ? Ном. Аа, би ойлгочихсон. Тэгвэл оноос нь нэр нь алтан загасны үлгэрийн ном юм байна, тийм үү? Аа, мундаг. За, тэгвэл бүгдээрээ тоглоом эхлэх үү? Тэгээ бид нар бас оръё. За, бүгдээрээ бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл Амраагаас эхлээд жинхэнэ нэр, Болроо оноос нь нэр, дараагийн хүн жинхэнэ нэр гэж явна шүү. За юу? За, Амраа эхлээрэй. Машин. Прус машин. Гутал, өвлийн гутал. Ширээ. Ширээ. Хоолны ширээ. Аа. Өө, та хоёр дээр ирсэн үү? Харандаа тэгвэл. Харандаахан. Юу харандаахан бэ? Зөв. Би харандаагаа тэгж нэрлэдэг юм чинь. Хөө, за. Бас болох юм те. Тий. За, бүгдээрээсээ ойлгосон биз дээ? Ойлголоо. Ой, Тэмүүжин, гол нь чи ойлгох нь чухал штэ. Ойлгосон. Нохой жинхэнэ нэр, банхар оноос нь нэр. Байшин жинхэнэ нэр, навчин байшин оноос нэр. Зөв үү? Та нар бүгдээрээ мундаг юм байгаа одоо ойлгож шүү. За, тэгвэл та нар бүгдээрээ ойлгосон юм чинь одоо надад туслана шүү, за юу? Яа, яаж туслая? Та арай дахиад амьтны нэр биш. За, Тэмүүжин гуай. Би амьтан хөнөөдөг хүн биш. Наадахаа дахиж битгий яриарай. За, агаа уучлаарай. Би гэхдээ танд туслахад хэзээ ч бэлэн шүү. За агаа. За. Одоо тэгвэл миний дадлага ажил байгаа юм аа. Би нэг ийм богино хэмжээний кино хийх ёстой байхгүй юу? Тэр киногоо Амрагийн зохиолоор хийж байгаа. Ямар гоё вэ? Би тэгвэл кино тоглох юм бэ те? Тэгнэ. Одоо энэ зохиол нь бүгдээрээ тараагаад хувааж авч уншаад тэгээд өөрт тохирох хувцснуудаа өмсөөд тэгээд түрээд тэгээд зургандаа оръё тэгэх үү. Тэгээ. За, амжилт. Энэ айгүй муухай ураал юм болов уу? Энэ ураал юм болов уу? Би тэгвэл чамд санал болгоё. Энэ яаж юм? Э чи ямар та? Тэгүй харин аль уруулын бодлоо гээл бодоод байж байна. Наа ч гоё штэ. Бас энэ байна. Ана. Байгаас тий. Би уг нь бол хөөрхөн охин штэ. Даанч намайг муухай ааштай дүр тоглуулна гэдэг ах юм аа. Тэгвэл уйлаа дүрээ солих юм уу? Таных ямар дүр юм? Минийх үү? Жоохон мангардал охин юм шиг байна. Өө тэгвэл бүр ч муухай дүр юм байна уу? Тэргэлэнэ. Тэгвэл таных ямар дүр юм? Өө тэгэл бас л онцгүй л юм шиг байна уу? Тийм үү. Тэгвэл та манай таных Би ээгүүл тийм хөгшин харагдсан юм бах та. Нэг эмгэний дүр л өгсөн бай. Тийм үү. Энэ яг юу юм? Бидний шиг ийм хөөрхөн охидод яхаараа юм муухай дүр өгдөг байна. Нээрээ яахаараа юм муухай дүр өгдөг вэ нөө? Аа, саналаа. Ээгүй ел яг бидэнд атаархаад байгаа юм байна. Яг тийм байна. Бид нар хэтэрхий хөөрхөн болохоор тэгэж байгаа юм байна штэ. Ана хэдүүлээ охидын эрхэнд халдсан гээд 108 руу тусчих уу? За, энэ чи дандаа яхлаараа 108 гэж идэв. Тэр чинь ямар чиний түр зуурын гомдолд зориулсан утас уу? Угаасаа л чамайг хэн нэгэн гомдоовол 108 руу утас гэдэг үстэй. Миний хөөрхөн байх эрхэнд халдаад байна штэ. Үгүй Эминэ. Надад 108 руу залахгүйгээр өөр нэг арга байна. Ямар арга хэрэглэнэ? Үгүй хэдүүлээ зүгээр Үеэл агагийн кинонд тоглохгүйгээр өрөөгөө дотроос нь түгжээд орондоо ороод нуугчий. Өө наадах чинь бүр ч муухай. Надад таалагдахгүй. Тэгээ яах юм? Аминаг хасчих гэх юм уу? Сувдаа. Аа. Чи Үеэл агаа дээр очиод энэ Амина кинонд тоглохгүй нэ гэж хэлчих за. За анаа. Сувдаа та хэзээ аймаар хурдан болчихсон юм бэ? Та бид хоёр чинь нэг тал үстэй. Уучлаарай дүү минь Анагийн тушаалыг биелүүлэх гээд. Анаа, би кинонд тоглоно. Гэхдээ ээгийн үеэр битгий хэлээрэй. За, нэшээ миний лөө эх чинь нүрийг бодоод өгье за. Угаасаа л кинонд чинь хамгийн хөөрхөн охин нь муухай ааштай нас тоглодог штэ за юу. Тийм үү. За би тайвширчихлоо. Гэхдээ л ээгийн үеэр гомдсон гомдлоос ийм жаахан гомдол хоолойн дээр минь тэгэлдэхэд арилахгүй л байна да. За, ээг үеэл битгий гомдов. Тэглээш тэр чинь том агагийн зохиол штэ, тэ? Нээрээ тийм штэ. Том агаа ямар өөдрөг бас хариуцлагагүй юм бэ? Том агаа. Найшир ийшээ гараад ир. Тэр. Гэрээ мэрэм чи юу болцсон юм бэ? Барзайж марзайж. Уруулын будаг нь болохгүй шүү дээ. За уруулын будаг чинь юу болцсон юм? Харин тийм. Зузаарсан ячаар метр будсан. Юу хэлсэн бол? Хөөе агаандаа бид ингээд жүжигчд болдгийм байжээ. Таалагдаж байна шүү. Бид нар гэхдээ мэргэжлийг биш болохоор Үеэл агагийн киног балдчихгүй байгаа. Би бол чадна. Үеэл агаад над шиг ийм сайн жүжигчин олдохгүй дээ. Гэхдээ цаана чинь чамаас мундаг энэ дэлхийн хамгийн мундаг жүжигчин гэдэгтээ итгэлтэй өөр нөхөн байгаа. Тийм, Холливуудын жүжигчин ирж байгаа юм уу? Yes. Хаана вэ? Бараг л Холливуудын жүжигчин шахуу. Амина гэдэг супер охин байгаа штэ. Амина юу? Яг үнэндээ би киноныхаа гол шилдэг хүн гэдэгтээ итгэлтэй байгаа штэ. Гэтэ Аминад битгий хэлээрэй. Цаадах чинь сонсчихвол уйлаад Үеэл агагийн уурыг нь хүргэнэ шүү. Тэмүүжин чи энэ киноны гол дүр нь чи биш ээ. Тэгээд хэн гэж? Мэдээж найруулагч Эгийн үеэ штэ. Гэтэ бас Амраа агаа гол хүн штэ. Амраа агаа байхгүй байсан бол энэ кино бүтэхгүй штэ. Аа, тийм юм байна. Хөөе, ямар ч киноны чухал нь жүжигчин байдаг юм за. Тэгээд Холливуудын жүжигчин гээд алдаршаад байдаг биз дээ. Үгүй ээ, кино дээр чинь найруулагч л чухал байхгүй юу? Тэгээд кинон дээр эхлэхээр тэр киноны тэр найруулагч гэдэг үстэй. Миний бодлоор лав зохиолч нь хамгийн чухлаа. Тийм болохоор л нэгдүгээр зохиол, хоёрдугаар зохиол, гуравдугаар зохиол гэдэг үстэй. Тийм болохоор зохиолч нь л хамгийн чухал. Өө, та яриа худлаа ярьчихлаа. Юу гэж гурван зохиолоор нэг кино хийж идэг юм бэ? Тэмүүжин тэмээ гэхээр ямааг иддэг шүү нэр. За уучлаарай их мэдэх агаа нар минь. Би сая ямар ч тэмээ ямаа яриагүй. Зөвхөн кино бас өөрийнхөө тухай л ярьсан. Буруу сонсоод байна да ах нар минь. Аргагүй дээ. Надаас хөгшин юм чинь. Сайн уу? Сайн байгаа. Том агаа та ч мундаг юм аа. Яаж ийм гоё зохиож чаддаг байна. Таныг биширч байна шүү. Чи тэгээд намайг үнэхээр бишрэхээр бүгдийг нь уншчихсан тий? Аа, юу л да. Тэрийг чинь би хувцас сольчиход уншчихно өө. Хоёр агааг уншиж байхад нь бол би ерөнхийдөө ойлгочихсон шүү дээ агаа. Тэмүүжин чи бид хоёрыг уншиж байхад байхгүй байсан шүү дээ. Аа, нээрээ тийм. Тэгэхэд чинь би огчийн өрөөнд дүү бас аниа нартайгаа цуг чийлчихсэн. Ийм амархан мартаад байгаа бол Тэмүүжингийн хөгшрөлт хурдан явагдаж байгаа юм байна да. Агаа та суу. За баярлалаа. Агаа та ч бас мундаг юм аа. Яаж ийм гоё найруулж чаддаг байна. Таныг биширч байна шүү. Би хэзээ кино найруулад чи хэзээ түүнийг нь үзчих вэ? Чи л харин их мундаг жүжигчин болох гээд байгаа. Би чамайг бишрээл байгаа шиг Тэмүүжин. Тийм байгаа цагаа. За битгий хөөрөөд явуулаад гэсэн чи нөгөөдөг чи явж өгч. Чи хэзээ жүжиглээд би хэзээ түүнийг нь үзчих вэ? Сонсоогүй л юм байна шүү харин. Агаа би жүжиглэж л байсан шүү дээ. Хаана Тэмүүжин жүжиглэсэн? Яагаад нөгөө нэгдүгээр ангийн үсэглэлийн баяраар. Хөөе Тэмүүжин тэр чинь тооцохгүй байгаа юм дөө. Тэгэж ярих юм бол эмээ намайг хэл яриа чинь хөгжиж гин гэсэн юм чинь. За зөө тэр яг хөө манайхаа хосон газ доор буугаад ирээрэй зөө. За хурдлаараа бид нар хүлээж байгаа шүү за. За. Гэнзээрээ гэнзээрээ. Анаа надаа аяга алга. За манайхан бүгдээрээ бэлэн үү? Хөөх, агаа нар юун гоё халсан. За чимээг ууцгаа. Зохиолч найруулагч хоёр ирчлээ. За манайхан бүгдээрээ бэлэн биз дээ. Зохиолоо ойлгосон биз? Хүү агаа ойлгох ёстой юм уу? Би чинь зүгээр хэлэх үгээ хэлчихээд ирсэн шүү дээ. Би ч гэсэн тэгсэн шүү дээ. Хөөе Тэмүүжин чи түрүүн л агуу зохиол маягийн дүгнэлт гаргаад тэрийг бишрээд байсан биз дээ. Аа тэр үү. Тэрийг чинь би зурагтаар тэгэж ярилцлага өгч байхыг хараад дүрээчихсэн байхгүй юу? Хөө за. Зохиол ойлгоогүй хүн тэгээд жүжиглэж чадах уу? Хүү агаа энд манайхан бүгд ойлгочихсон. Ганцхан би л үгээ сайн хэлээд байхад болно үсттэй. Чи яс юу ч ойлгохгүй юм. Чи яг арвидан байх те. За эхлэе. Би энэ гурван бацаанд нэг итгэж өгөхгүй л байгаа шүү. Санаа зоволтгүй. Цовдой бид хоёр Тэмүүжин агаагаас ч илүү цээжилчихсэн юм чинь. Тий. Манай их мэдэх ах нар ч гэсэн сайн цээжилсэн баг уу. Цээжлэх гэдэг юм. Би ямар ой тогтоолтын шалгалт авч байгаа юм. За цаг алга байна. Эхлэе за юу. Өө данаа тэргэлээ. Та хоёр нөгөө Үеэл агагийн бэлтгэх гэснээр бэлтгэсэн үү? Окей. Бүгдийг бэлтгэцэн. Дүү нар ч окей. Наад окей чи эмээ сонсвол жоохон дургүйцэх байх даа. Харин тий, манайхаа яг эмээ ингэх байх тий. Их хэлийг минь та нар бузарлаа. Нэг бол монголоор ярилцгаа, нэг бол англиар ярилцгаа гэж загнах байх тий. Тэгэн дээ. За, эмээ байхгүй жаахан гадаад хэл мэддэг юм шиг маяглая л даа тий. Гэхдээ эмээ сонсвол дүү нартаа буруу үлгэр дуурайл үзүүллээ гээд жоохон дургүйцэх байх тий. За, би тэрэг лийг барахгүй ангидаа бол дажгүй орчуулагч юм штэ. Тэглээ ч жаахан маяглалаа гээд хөөрхөн дүү нар маань намайг дуурайхгүй л дээ тий. Окей. За, ярилцгаа. Нөө агаа үеэлээ бүх зүйл бэлэн. За тэгвэл эхэлцгээх үү? Тэгээ. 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 За манайхан бэлэн үү? Өө дээ. За бүгдээрээ байр байр авчих. За за. За миний хэлж өгсөн дараалалаар явна шүү за юу? За. За мотор. Чи цааш өгөөгүй юм. Мотор! Агаа та мотор авчир гэж хэлээгүй шүү дээ. Юу мотор авчиргүй. Би та нарыг жүжиглэлтээ эхэл гээд шүү дээ. Киноны команд өгөөд байна за юу мэдээж аа. Аа. Агаа та тэгээд команд ярьж байгаа юм биш юу мотор вэ? Би та нарыг уриалаад гүчигөөд киноны команд хэлээд байна за. За одоо эхэлье. Мотор! Мотор! Оо яагаад та бацаанууд вэ? Үеэлээ уриагаад л хэлж штэ тий. Оо ёстой мангаруудаа. Намайг мотор гэхээр хөшиг нээгдээд жүжиглэлтээ эхэлнэ гэж ойлгочих за юу. За одоо эхэлье. Мотор! За сайн байцгаана уу? Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Бүр халуудчихлаа. Мөстэй ус авмаар байна. Уучлаарай мөстэй ус дууссан халуун кофе л байна. Бүгдээрээ захиалах уу? Энэ халуунд халуун кофе ууж чадаж өгөх хэрэгүү. Биед байх ус маань уршаад бүр 40%-тай болчхоод байна. Үгүй чадаж өгөх байдгийн. Тэглээ ч уруулаан чинь түлэгдэнэ биз. Тэглээ ч гэсэн кофе чинь усны төрөл шүү. Чимээгүй айл та их ярьвал ам чинь цангаж биен дэх ус чинь дуусна. Та нар арай ч дээ хүн бүр шөлсгүй болгоод хаячихлаа штэ. Чи яасан аймар бүдүүлэг вэ? Та нар ч гэсэн бүдүүлэг л шүү дээ. За чимээгүй самайн мөстэй ус. Stop! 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 Та нар одоо яагаад байгаа юм бэ? Яагаад юм ойлгохгүй байгаа юм? Хөөе манайхаан стоп гэдэг чинь одоо ингээд дуусаа ингээд зогс гэсэн үг байхгүй юу? Түрүүнээс хойш үеэлэх одоо ингээд дуусгаа ингээд болтноо л гэдэг чинь. Хөөе намайг мотор гэхээр эхлээд стоп гэхээр зогсон за юу? Тэгээд бас яагаад шүлэг шиг уншаад байгаа. Наадах жоохон хурдан яваад өг за. Хурдан шүү дээ. За мотор. За сайн байцгаана уу? Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Бүр халуудчихлаа. Мөстэй ус авмаар байна. Уучлаарай мөстэй ус дууссан халуун кофе л бүгдээрээ захиалах уу? Энэ халуунд халуун кофе чадаж өгөх хэрэгүү. Биед байх ус маань уршаад 40%-тай болчхоод байна. Үгүй чадаж өгөх байдгийн. Үсрээл уруулаан чинь түлэгдэнэ биз. Тэглээ ч гэсэн кофе чинь усны төр шүү. Чимээгүй айл та их ярьвал ам чинь цангаж биен дэх ус чинь дуусна. Та нар арай ч дээ хүн бүр шүлсгүй болгоод хаячихлаа. Чи яасан аймар бүдүүлэг вэ? Та нар ч гэсэн бүдүүлэг л шүү дээ. За чимээгүй самайн мөстэй. Stop! Stop! Хөөе та нар одоо яагаад байгаа юм бэ? Нэг бол шүлэг шиг уншаа, нэг бол аймар хурдан яваад тах юм. Наадах жоохон удаан яваад өгөл дөө. Таавал л та. Удаан одоо жоохон удаан зэ. Болох гээд юм. Гэхдээ жоохон нэг бол хурдан, нэг бол удаан явах юм. За эхэлье. Мотор. За сайн байцгаана уу? Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Бүр халуудчихлаа. Мөстэй ус авмаар байна. Уучлаарай мөстэй ус дууссан. Халуун кофе л бүгдээрээ захиалах уу? Энэ халуунд халуун кофе ууж чадаж өгөх хэрэгүү. Биед байх ус маань ууршаад бүр 40%-тай болчхоод байна. Юу гэж чадаж өгөх байдгийн. Үсрээд л уруулаан чинь түлэгдэнэ биз. Тэглээ ч кофе чинь усны төрөл шүү. Чимээгүй айл та их ярьвал ам чинь цангаж биен дэх ус чинь дууснаа. Та нар арай ч дээ хүн бүр шүлсгүй болгоод хаячихлаа. Чи яасан аймар бүдүүлэг юм бэ? Та нар ч гэсэн бүдүүлэг л байж штэ. За чимээгүй байцгаа. Stop, stop. Ёстой малнууд юм аа. Больё та нар. Энэ дүү нар чинь энэ зохиол чинь таарахгүй юм байна. Больё за. Гэ уучлаарай. Би та нарын уучлахаар яах юм? Би шалгалтын материалгүй очих юм байна л даа. Та нар ёстой юу ч ойлгохгүй юм байна те. Би та нарыг бүгдийг чинь нэмээд ёстой юу ч ойлгодоггүй гэж зангалтаар ховрлондоо за юу. Би явлаа. Манай дүү нар. Кинонд тоглох гээд худлаа боллоо. Манай эегийн ах маань ч гэсэн шалгалтандаа унаж магадгүй боллоо. Жүжигчин болох, кино зохиол хийх, найруулагч хийнэ гэдэг үнэхээр хэцүү байна. Бид нар сая үеэл ээгээ ахын кинонд тоглох гээд чадсангүй. Жүжигчин болно гэдэг нь аймаар хэцүү ажил байдаг юм байна. Найруулагч, зохиолч гэдэг нь бүр хэцүү юм байна. Тэр баяртай. Яана Үеэл агааг баярлуулна гэж бодсон чинь бүр уурлуулчихлаа шүү дээ. Харин тийм ээ. Гэхдээ Үеэл бид нарт зураг авалтаа зааж өгөх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол дүү нар бүр юу ч мэдэхгүй ядаж над шиг анхны бүтээгдэхүүнтэй ч биш. Үгүй та ч гэсэн бид нартай адилхан сайн мэдэхгүй л байсан биз дээ. За гэхдээ л би зураг авалтанд орохдоо найруулагчдаа илүү загнуулдгийг мэддэг болохоор л сэтгэл зүгээ бэлдсэн орсон шүү дээ. Харин дүү нар бол юу ч мэдэхгүй л байсан даа. Та харин дүү нараас илүү зэмлүүлээд чадахгүй л байсан даа. Тийм ч байж магадгүй л дээ. Би чинь айлын том охин болохоор дүү нарынхаа өмнө ерөөсөө зэмлүүлж байгаагүй юм байл шээ. Үгүй тэгж харагдаж байсан шүү. Таныг нөгөө юу сэтгэл зүй мүүгээ бэлдэх бүр хамгийн тэвчээргүй нь та байсан шүү дээ. Чи гярхай болохоор л тэгж харсан байлгүй дээ. Дүү нар бол тэгж бодоогүй байх тий. Үгүй харин ээ Тэмүүжин бол анзаарахгүй л ах л та. Харин Тамира төгөлдөр хоёр ч надаас илүү гярхай шүү дээ. Яана. Дүү нарт эвгүй харагдсан юм шиг. Өөгүй гоё эх чинь тийм байж болохгүй зү. Тэгж харагдсан байх шүү. Алло. Привет. Да, я дома. Ты знаешь, что я буду играть в кино? Да, актрисой. Да. Но здесь самое худшее играет моя сестра. Наверное, ей стыдно от младших, ну или от меня. За тэрэг л гой. Чи ганцаараа орос хэлтэй биш штэ. Би ойлгож штэ. Ну, извини, потом позвоню, пока. Энэ үнэхээр уучлаарай, та орос хэлээ сайн ойлгох юм. Угаасаа л эмээ бүгдэнд нь орос хэл заасан штэ. Чи л биднээс арай илүү болохоос. Аниа, бид хоёр ч гэсэн орос хэлдээ сайн. Сая юу ярьж байгааг ч гэсэн ойлгосон. Тэр Аниа яагаад яг хэнээс ичээд байгаа юм? Аниа, үгүй баярлалаа. Гэхдээ та хэнээс ичээд байгаа юм бэ? Аниа, бид нар танд тусалж болно шүү. Харин тийм, туслая. Би үзэсгэлэнд Болор штэ. Та нарын гоё эгч хэнээс ичнэ гэж. Яагаад ичнэ гэж. Ой, хоёроо сонсч би яриад өгч зөө. Болор Аниа тэргэлээ болиоч тий. Хоёр ч гэсэн юм идэж уухгүй юм бол өрөөндөө орцгоо явцгаа. Аниа, та уурлаад байгаа юм уу? Тийм ээ, уурлаж байна. Та нарыг өрөөндөө ор гээд байгаа юм шүү. Тэргэлээ чи ч гэсэн яваа яв. За явлаа штэ. Явлаа. Хоёроо ам сонсч за. Энэ Болор тэргэлээ штэ. Яаж таа мэдэхгүй. Гэ Болор үгүй байж л та. Энэ Болор аниа чинь хамгийн хөөрхөн гэдгээс ичээд байгаа байхгүй юу? Аниа, та хөөрхөн гэдгээс ичээд байгаа юм уу? Аниа, бид нар таныг хөөрхөн гэж боддог штэ. Яг үнэндээ та Аминагаас ч илүү хөөрхөн. За явах уу? Тэргэлээ чи ингэж хэлэх гэж байсан юм уу? Тэгээ би дүү нарт өөр юу гэж хэлэх юм? Чи авахгүй тэгмаар зантай юм уу? Баярлалаа.